үдсэн дээр бицхан шороо тогтсон байлаа гарчигийн сөхөө зархад үдсэн нэр нөлөн гайхан хүү өрөөний болон сандал дээр туглан эхнийх нь хоцсан дүүлгээр ингэж хэлсэн байлаа намайг цасан гой эмэгтэй хүлээ сууга гитара бэрэ түрний гэрлөө явах зам зураа тун дулах дууга бэлтэн шоу тэ байлан дууга гартарсан өнг бүрийн бадамлыг хаун гутаа түүн түхийг хүснэ гэхдээ миний өөх цэцэг сансан нүрэх болон өнг муутай цэсэн бэгцэг бодуулын яз хуртнаас мэдээлсэн баян хаху хүлэгмээр үнэ цэргээ дагуулсан тахү надад хүлэгмээр байхгүй жалах зориг байла цэжин гал түнд аймаа өөхөд бэлэн байла ус ойлж гатал ярин чулуу байл буталж араатас цутаж байхад баян хаху сүүг тэргэн тухалж очих газар уулын цанд үрүүлээ тэрчихчээ хортныхан нүдээ сархад мэгэн цэрэг ирчихчээ гаднаас нь нарахад баян хаху ортон дотор байла дотор дахиад тарахад дахтан дээр нь үсэж байла Дулах дуугаа уямлуулан олон дээр дулаа түн дүрсэн болов уу дээр сонсох болов уу уямлаг дуу минь үлмэс тайцуг асамрын дуслаа Өглөөхөн түний зүг явах ёстой шалтгаан минь төрөхөн дуулах байсан Өглөөхөн минь жиний зүг нисэг болсон шалтгаан минь юрт өтөр күнш Түнийг наруулын дундаас түн минь хэч арсан дурлан Үгийн сэтгэлийг булаа жүлэр энгийн цаг ухцая Өглөөхөн түний зүг явах ёстой хөгжин болоод Аялуу минь чиний зүг нисэх болсон Түнийг наруулын дундаас түнд минь хэч арсан дурлан Үгийн сэтгэлийг булааж үлгэрийн цаг ухцая